Монгол улсын шатарсаад амар сайхан, Орос улбаны улсын Газпром нээлттэй хувьцаат нийгэмлэгийн удирдах зөвлөлийн дарга Миллертэй өнөөдөр цахим уулзалт хийж, Орос улбаны улсаас бүгд найрамдах хэд ард улс руу Монгол улсын нутаг дэвсгэрээр дамжуулан байгалийн хий хоолой тавих төслийн техник эдийн засгийн үндэслэлийг эцэслэлсэн тухай тэмдэглэлд гар үсэг зурлаа. За 2021 оны 3 дугаар сарын 12-ны өдөр Газпром компани удирдлагууд Монгол улсад ирж төслийн одоо техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах хамт судалгаа зург төслийн одоо бас зург авалтуудаа хийсэн. Үүний үр дүнд бас ажлын төлөвлөгөөгөө баталж өнгөрсөн оны 12 дугаар сарын 15-ны дотор техник эдийн засгийн үндэслэлээ бүрэн хийж дуусгасан. За энэ үндэслэлээр юу тодорхой болсон гэхээр нэгдүгээр техникийн хувьд бол хэрэгжүүлэх боломжтой. Хоёрдугаарт эдийн засгийн хувьд өрөө гүйцэтгэх гэдэг нь тодорхой. Гуравдугаарт бол нийт одоо Оросын холбооны улсын Монгол улсын хил хяагтаас хяагт алтан булгаас замын өвд хүртлэх 975 км одоо хийн хоолойг төмөр замын тарасын дагуу 6 аймаг нутгийн нутгийн дэвсгэр дамжин хийж хэрэгжүүлэхээр ийм бүрэн боломжтой гэдэг үндэслэл бүрэн хийгдэж дуусаад одоо техник эдийн засгийн үндэслэлээ бид баталгаажуулж үндсэндээ дараагийн шатны өөрөөр хэлэх юм бол төслийг бодит ажилуулах шатандаа шилжиж байна гэсэн үг. Ингэснээр бид одоо зураг төслийн инженерингийн нарийн одоо төлөвлөлтүүдэд хийж эхэлнэ гэсэн үг. За техник эдийн засгийн үндэслэлдэр бол мэдээж одоо ямар одоо хэмжээтэй ямар ажлууд хийгдэх үү, ямар одоо техникийн ажлууд үүнд хамаарах уу гэдээ олон асуудлууд бий. Ер нь техник эдийн засгийн үндэслэлэр бол нийтдээ төсөл хэрэгжиж байгаа хэвчт бол 70,000 гаруй хүн ажиллана. За ер нь бол одоо 4-5 ийм компрессорын дамжуулах станц байна гэж. Аль аль аймгийн хэдэн сумын хэмжээгээр дамжин өнгөрөх нь гэсэн үг. За ер нь бол 6 аймгийн 20 гаруй сумаар дамжин өнгөрөх юм. Жишээ нь одоо Сэлэнг аймаг, за тэгээд одоо Улаанбаатар, Төв аймаг, Дорногоо, Говь аймаг гэдэг юм. За ашиглалтанд орох хугацааг бол бас л өрчсөн байдлаар 27-28 он байх болов гэсэн ийм төлөвлөлттэй байж байгаа. Энэхүү төсөл нь техникийн хувьд хэрэгжих бүрэн боломжтой. Эдийн засгийн хувьд өргөгөөчтэй гэдэг нь техник эдийн засгийн үндэслэлээр тодорхой болсон учраас 2022-2023 он талууд хамтран инженерийн наривчилсан судалгаанууд болон байгалийн хий хоолойн байгууламжуудын зураг төслийн ажлуудыг хийж гүйцэтгэхээр төлөвлөд байна. Монголын хэсэг дээрх хий дамжуулах хоолой нийт урт нь 960 км бөгөөд жилд 50 тэрбум шоо метр хийг тээвэрлэх юм.